Дараагийн хүнд юу явж байгаа байхгүй дараа. Зүуд манд чам. За, чи нэг аль. Окей. Баярлалаа. Гоё мэсэг нь гаргаад ирсэн. Окей. Окей. Дараагийн хүнд юу өгөхгүй явж байгаа. Дараагийн хүндээ юу өгөх вэ? Би тийм ингээд гар А, энийг чамд нэг хүн өгсөн юм шүү дээ. Тийм. Тэгээ би танд энийг За, одоо дээдээ тайж өгөх шүү дээ. Аа, үгэлтэй шүү дээ. За, дараагийн хүнд юу? Энэ юу байгаа? Миний өөрийн өмсөж байсан. Хаврын маяг зэхгүй ба. Яг зохион байгуулагчид өмсөх подволк. Би чи өөрийн дээлтэй явж байгаа учраас өмсөж амжаагүй байсан. Энийг өгч даа. Окей. За, тэгээ би нэг авах уу? За, баярлалаа. Сайхан баярлалаа. За, бай. Оо, яах вэ? Найзуудаараа гэр бүлээрээ зууртаж. Би нөгөө нэг дараагийн хүнд юу өгөх вэ гэж явж байгаа байхгүй юу? Би танд энийг өгвөл дараагийн хүнд юу өгөх вэ? Одоо над чи юу? За, би сэ. За. Сайхан баярлалаа. За, сайхан баярлалаа. Тэр юу ч миний өгсөн юм тэр охинд өгч байхгүй. Би захиа бичиж өгч юу ааш. А, юу гэж Ой, цайнаас нэг айраг аваад. Юм аа. Айраг аваад. Байж бай. Баярлалаа. Дараагийн хүнд юу өгөх вэ гэж байгаа байхгүй юу? Би танд энэ шиг өгöd дараагийн хүнд юу өгөх вэ? Одоо чи одоо юу Ой, бодоодгүй өгчтэй юм уу? Тий, энийг өгч нэр энэ манай энэ аврын маягийн юунд оролцож байгаа зохион байгуулагчдын бодоодгүй юм байна. Түрүүн ийм зохион байгуулагч нар өмссөн юм уу те? Тий. Би өмсөж зүгээр. Бол бол Баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. За, сайхан баярлалаа. Хаврын маягийн бодоод өөр надад юу өгөх вэ? 아, 어, 오케이. Баярлалаа. Баярлалаа. Сайхан баярлалаа. Чамайг шууд таньж байгаа үстэй. Энэ Энэ бараг хүүхдүүд нэг нэгээр нөгөө баярлаж Энэ хөөрхөн манжин. Баярлалаа. Би яг энийг нөгөө өдөржин авч байгаа. Энийг өмсөе гэж баярлалаа. Сайхан баярлалаа. Хуулаар авч.